Энэхүү саравчийг 2-3 хүн 20-30 минутанд, мөн адуу үхэр бог бодын хашааг 5-10 минутанд барьж босгох боломжтой юм. Ухаалаг хэрэглэгч малчин та бүхэн маань өөрийн хөрөнгө мөнгө, цаг хугацааг хэмнэн хашаалж болох бүхий л төмөр хийцийг төмт төмөр хийцээс захиалах боломжтой юм. Би одоо энэ Түмэт гэдэг компаниар малын саравч хашаа, зөөрийн хашаа захиалгаар хийлгэж авсан юм аа. Тэгээ барихад их хурдан аштайхан хавсархай байдаг юм байна. За сая авчир 30 минут дотор ингээ угсраад үхрийн хашаа, тугалын хашаа, энэ адууны саравч, малын саравч ингээд угсарчдаг юм. Манай шиг одоо ингээд отор нүүдлээр явдаг энэ ийш тийшээгээ гарцсан үед нааш цаашаа нүүдэл суудал хүйдэг хүмүүст бол авсаархан ачин явчихна, ганц портруулчихна, амар юм байна уг нь. Тэгээ ТӨМТийнхээ хамт олонд их баярлалаа. Тэгээ малчин түмэн одоо ийм нэг сайхан захиалаад уг нь үнэ хэмнэн хямдхан байдаг юм байна. Тэгээ захиалаад авцгаагаарай гэж уриалъя. Манай хаяг: Улиастайн шинэ гүүрнээс урагшаа 300 м буюу 35 дугаар хорооны 2-ын Б хэсэг, Баатар хайрхны гудамж 1663-ын А тоод. Төмт төмөр хийцээс та бүхэн маань саравч болон малын хашаа, зуслан байгуулгын хашааг захиалан хийлгэснээр өөрсдөөр нь угсралт болон суулгалтаа хийлгэхээс гадна Улаанбаатар хотоос зайдуу орших захиалагч нартаа орон нутгийн унаанд нь 50 өгч үйлчилж байна.